Миний хэлэх гээд байгаа зүйл маань бид цаг үргэлж стресс дарамтнаар амьдрах нь бурхны хүсэл биш гэдгийг бид бүгд ойлгож байгаа гэж би бодож байна. Бидний хідэн тэр бурхны хүсэл биш гэдгийг ойлгож байгаа бол харин энэ бол манай соёлын өвчин. Яагаад гэвэл бид нэгэн соёл дотор амьдраад байна. Гэхдээ тэр соёлыг зөвшөөрөх хэрэгтэй гэсэн үг биш шүү дээ. Одоо намайг юу хэлэх гээд байгааг ойлгож байна уу? Өөрөөр хэлбэл юм болгоны төлөө шалтгаан гаргаж дуусгах гэсэн үг. Энэ нь ердөө дэлхийн арга зам. Гэвч бидэнд тэр дэлхийн арга зам байж болохгүй.